Голомт банкны аймгийн хэмжээнд 3000 гаруй харилцагчтай, түүний 400 гаруй зээлдэгч бол үлдсэн 2600 гаруй харилцагч нь хадгаламж эзэмшигчтэй үйл ажиллагаагаа явуулдаг ажээ. Харин тус хамт олон хэрэглэгчдийн найдвартай түнш байхаас гадна хэрэглэгчдийн тав тухыг хангаж стандартын шаардлага хангасан тохилог орчинд үйлчилгээ үзүүлэх зорилгоор тэрлэг тооцооны төвөө шинэ байранд нүүн оруулжээ. За улам ойрхон тав тухтай үйлчилгээ үзүүлж эхлээд байна. Энэ үеэр салбарын захирал үнэнч харилцагчтай баяр хүргэж шинэ байраа танилцуулсан байна. Түүнчлэн энэхүү баярыг тохиолдуулан хэрэглэгчтэй зориулан дараах 3 төрлийн урамшууллыг зарласнаа дуулгаад байна. Үүнд сонгодог олон улсын картуудын жилийн хураамжийг суур хураамжнаас чөлөөлөхөөс гадна үндэсний хуримтлалын дэвтрийг шинээр нээлгсэн дахин сунгасан харилцагчдаа банкны гарын билег гардуулж байна. Мөн дансны мэдээллээ утсаар харах, хянах, мессеж үйлчилгээг 3 сарын турш үн төлбөргүй хэрэглэх эрхүүдийг Голомт банкны хамт олон харилцагч та бүхэндээ олгож байгаа ажээ. Урамшууллын хугацаа 15 хоног үргэлжлэх тул та бүхнийг амжилт үйлчлүүлэхийг уриалж байна. Мөн энэ үеэр харилцагчт нь Голомт банкны хамт олонд найрсаг хурдан шуурхай үйлчлэгээ үзүүлэхэд нь баярлаж талархаж явдгаа илэрхийлж байсан юм а. Ассаламу алейкум. Гүмэд Голомт банкны төрлөг базарындагы жана Агдан базарындагы жалпы тутмушларга сиздерге бүгүнкү күндүн салам жолдойбуз. Бүгүн биз осы тирлик базарындагы калкка банкнын бүткүл даярчылыгын жакындатуу үчүн 2010 жылы осы тирлик базарындагы эсеп орталыгыбызды алгач касс деп ачканбыз. Содон кийин бир нече айдан кийин эсеп орталыгы болдуртуп жана жумушубузду баштаганбыз. Мине содон бери 2019 жыл болду. Алгачкы 2-3 кишинин иштейтин болсо бүгүн 8 жумушчу ушундай даярчылык көрсөтүп отурбуз. Ал жана тагы бир негизги айта кететин жагдай алгач биз сот ормаган кезде мына эсиктин алдында кичине стандартка тармайтын сондой курулуштун ишине биз даярчылык көрсөткөнбүз. Бүгүн осо тирлик базарыбыз, отообуз үлкөн ак ордага айланып, үлкөн эсеп орталыгына айланып, бүткүл банкынын кай түрүндөгү калкка жеринен жакын жерден тез жеткизип беретин мүмкүндүк туугандыктан жана орун жайыбызды осунун экинчи кабатында үстүп ашып жатырбыз. За өнөөдөр телевизор үзүгчтөө өнөөдөр мендик хүргэе. За мана Голомт банк маань Баян Улгийн аймагт анх 2008 онд салбар байгуулагдаад дараа нь харилцагчдад илүү өөрөөс банкны бүх бүтээгдэхүүн үйлчилгээг хөрвөх зорилгоор 2010 онд тооцооны КАС гэж байгуулагдаад дараа нь 4 сарын дараа тооцооны төв болоод 3 хүний бүрэлдэхүүнтэй үйл ажиллагаагаа явуулж исэн юм аа. За тэгээд үйл ажиллагаагаа явуулаад өнөөдрийн байдлаар 9 жил болцсон байна. 9 жилийн дараа өнөөдрийн байдлаар 8 ажилтнтай шинэ байранд энэ жил нүүж ороод олон улсын стандарт жишгт нийцсэн харилцагчид тав тухтай ая тухтай орчныг бүрдүүлсэн ийм тооцооны төвийг төрлөг зах дотроо асим худалдааны төвийн 2 давхарт нээсэн юм. За энэ шинэ байрны нээлтийн үйл ажиллагаанд зориулж Голомт банк маань төрлөг захын бизнес эрхлэгч болон Баян Улгийн аймгийн ард иргэдэд зориулж 3 төрлийн бүтээгдэхүүнд урамшуул зарласан 15 оны хугацаада 11 сарын 12-ноос 19 сарын 2019 оны 11 сарын 29-нд хүртэл 15 оны хугацаата урамшуул дайн зарлаж байгаа. Энэ дотор бүтээгдэхүүнүүд маань сонгодог олон улсын карт, энэ виза карт, энэ жилийн хурамч нь 20,000 төгрөг байх ёстойгоос чөлөөлж 4 төрлийн картыг иргэд маань ирж тухайн төрлөг тооцооны төвд өнгө захиалах ирэх авнаа. Өнгө захиалах бүрэн боломжтой. Энэ бүрийн 3 картны төрөл маань сувдан карт, оюу карт, карбон карт гэсэн ийм бүтээгдэхүүний төрлүүд байгаа. Энэ жилийн хурамч нь 19,900 төгрөг байх ёстойгоос энийг 100% хөнгөлж 15 хоногийн хугацаатаа урамшуул дайн зарлаж байгаа. За дээрэс нь үндэсний хурамтлын хад боломж шинээр нэрлэгсэн болон
дахин сонгосон үндэсний хөрөнгөлөлийн гадуурламжид банкны гарын бэлэг болгож байгаа. За мөн лизинг үйлчилгээ буюу банкны харилцагч дансандаа орлого хийхэд зарлага гаргахад очдог мессеж энийг 3 сарын хугацаанд нүгүү бүртгэж өгж байгаа. За ингээд энэ бүтээгдэхүүнүүдийг авах хүмүүс өргөнөөр ирж үйлчлүүлж төрлөг заахын бизнес эрхлэгчид манай банкнд өргөнөөр ирж үйлчлүүлэхийг хүсье. Бүгэн Коринт банк сүмэн отаг жанга орон гахрив жатар. Ал жигиттер бүрін отаг босамдар енді орда болып жасындар. Арғарай бизнес саласында көптерден чарват қардыңдар. Тірлік базарының ұжымына. Ал шарвадарын алда болсын, ден қардарын сау болсын. Ал енді біз болғанда мына тірлік базарының сатушыларымыз, белсендердің жұмысшыларына келеміз, күнделікті белсендімізді сақтаймыз, жұмысшыларының мінез құлқы, қарым қатынас деген болады, өзіміздің ағайын туыс құсап кеткен жалпы қатысушылары өте тамаша жұмыстайды. Бұл ишонос сен қамту банкте қамтылғыға үргін баға. Қамту банкінде бұл одоо бидний харилцдаг данснууд хатхамжуулан ка виза карт, зээс карт бүгд төрлөөр ажиллаж байгаа. Энэ холмтойгийн ашаараа ипотекийн зээлд ороод боломжтойсон хэдэн хөвгөө сургуулаад хэдэн үдэ гэр бүл байд. Энэ банкын ашаар болсон гэж өөрөө хувтаа гэж боддог юм. Одоо ч гэсэн ажиллаж байгаа. Энэ одоо жижиг кассос мөрөд одоо өндөр том банк болоод одоо таашсан. Тэнийг байрлаж байгаа. Одоо энэ ажиллаж байгаа нийт харилцаж тул өгдөг. Комиссад бол харилцаа сайн. Бидний хамт өдөр бүр харилцдаг. Ах түшиг тэнийг багтшаад байна.